Сайн мэцхан уу та байдэр өндөр подкастинг OkoD Ori Experience-ийг сонсож байна. Өнөөдөр хүн болгон өөрийнхөө хүсэж буй тэр мөрөөдлийг биелүүлэх, тэр хүсэж буй амьдралыг бий болгох бүрэн боломжтой гэдэг итгэдэг хүн байна. Тэр энэ подкастерыг дамжуулж би яг тэр мөрөөдлийг бий болгох, яг тэр амжилтыг бий болгох өөртөө болон иргэн тойрны хүмүүстэй харж буй сургамжуу, туршилтуудыг та бүхэнтэй хуваалцахыг зорддог байна. Өдрийн мэнд бүгдэнд нь ойрын өдрүүдэд жоохон нэгэн хідэн зүйл давхцаад байгаа болохоор подкаст маань заримдаа хоцроод байгаа. Уучлаарай. Тэгээд аль болохоор одоо цаг хугацаа ярих гэж чийнэ. Өнөөдрийн подкастны сэдв маань миний нэг яг ойрын хугацаанд өнөөдөр би маш олон сургалтууд зохион байгуулж байгаа. Тэгээд сургалтууд дээр ажиглагдж байгаа зүйл. Тэгээд энийг ер нь бас зөндөө ярьж байгаасан. Одоо гарааны бизнес өөрийнхөө хит хит тайд мэдж байгаа балер өдрөг гэдэг тэр стартапыг бид нэлээн өөрөөр хөгжүүлээд шинэ олон зүйлийг хийж байна. Ихмэд иймэрхүү ажлын дуршлаг хийж байгаа зүйлүүдээр анзаарангууд өнөөдрийн сэдв гарч ирж байгаа. Тэр нь юу вэ гэхээр хэрвээ бид нар нэг талаар бид нар өөрсдөө цаг хугацаатай уралдаж өөрийгөө хөгжүүлж шинэ мэдлэг дуршлагыг амьдралдаа хуримтлуулах ёстой. Тэгж байж бид нар өнөөдөр урагшлан тэгжээж бид нар илүү үнцэнтэй хүн болно гэж би бол дандаа ярьдгийн мэдээ хэрэг ойлгомжтой. Тэгэд мэдээж трийг яаж хийх вэ гэхээр аль болохоор олон зүйлийг дуршиж үзэх хэрэгтэй, аль болохоор олон зүйлийг сурах хэрэгтэй. Тэгээд бодонгууд нэг алхам дандаа алхасагдаад байдаг юм байна гэдгийг анзаарсан. Тэр нь юу вэ гэхээр би ямар нэгэн хин нэгэн хүний надад хилж буй тэр сургамж, хин нэгэн хүний надад харуулж буй зүйл, хин нэгэн хүний санал бодол, үзэл саналыг нь сонсохын тулд эхлээд би трийг сонсоход, хүлээж авахд бэлэн байх хэрэгтэй гэсэн санаа гарч ирж байна. Бид нар амьдралын ингээд дуршлагаа харангууд бид нар ингээд нойлоос эхлээд ямар ч сэдвэр байж болно. Тэгээ ингээд юм мэдээд эхлэнгууд яах вэ? Нөгөө өөртөө ихтэй байдал гэдэг юм үүсдэг тийм ээ. Юу ч мэдгүй байж байгаа тухайн сэдвийн тухай бид нар нилэн ихтэйгүй байдаг. Одоо би ингэж гинт гарч ангуудаа физикийн салбраар мундаг хүмүүстэй ороод суух юм бол би угаасаа энэ талаар өлегтэй зүйл мэдгүй болохоор би тэрэнд юм дуугарах ирэхгүй ярих ч юм олдохгүй баг. Тэгэнгүүтээ би тэрэн дээр маадгүй ингээд физикийн талаар магистрийн зэрэгт сураад ч юм уу те өөрийгөө ингээ хөгжүүлээд явах тусам яах вэ гэхээр би өөртөө ихтэй болж эхэлнэ, би хэл хөөхтэй болж эхэлнэ, би суур мэдлгүйттэй болж эхэлнэ. Тэгээд ингээ мэдлгийг хуримтлуулад явах тусам бид нэр яг тэрийгээ дагаад нийгмийн тэр мэдлгий чинь баталгаажуулсан тийм сигналуудтай тулгарч ихэн жишээ нь одоо зэрэгтэй болох магистрийн тэр дипломыг авна гэдэг чи одоо нийгмийн өөрийн чинь гэж таны мэдлэг ийм төвшөнд хүрсэн байна гэдэг баталж байгаа асуудал. За бүр ингийн юм яриа л та. Зүгээр л найзууд дотроо нэг юмний тухай та ярьдаг байжсэн чинь найзынхан чинь энэ манай энэ найз энэ талаар айгүй сайн мэддгий штэ гэж хэлэх үед яаж яах вэ гэхээр тэр хүмүүс таны мэдлгийг дүгнээд тэр нь чинь баталгаажуулж өгж байгаа сигнал өгж байгаа асуудал гэж. Яг энэ сигнал ингээ хосолж ирэнгууд бид нар нийгмээс юм хариу сигнал авах үед бид нар юу гэж бодож эхэлдэг вэ гэхээр за миний мэдлэг одоо тодорхой төвшөнд ахиж байгаа юм байна, би юм мэдэж эхэлж байгаа, би юм мэддгийм байна гэд өөртөө итгэлтэй болж эхэлдэг. Энэ хэдийгээр уул нь их зүв одоо юм сурахад итвэхтэйгээр юмыг сурахад одоо энэ хариу сигнал байх хэвээр хариу юм химжих боломжтой үйлдэл дандаа гарах ёстой гэдэгтэйг айтлаа. Нөгөө талаараа энэ нэг зүйлийгээ дандаа анзаарч байхгүй бол нөгөө талаараа би хэдийгээр ийм юм мэдэж байгаа ч гэсэн дахиад миний мэд хэрэгтэй юм дахиад дэше 10 20 шүү гэж ойлгохгүй тэр ойлголт тэр сонор соргог байдлыг тэр ажиглалтыг хийхгүй бол маш хурдтайгаар өөрийнхөө мэдлэгэндээ сохрох алдаа дандаа гардаг. Тэгээ хэрвээ та сонсож байсан бол айгүй олон мэдлэгтэй хүмүүсийн хэлдэг юм байдаг шүү дээ. Би илүү их зүйлийг би юмыг мэдэх тусмаа ямар их зүйлийг мэддгүүгээ ойлгож байна гэж. Ямар ч салбар, ямар ч мэдлэгрийн зөвлөрөөр та ороод эхлэн гут бүжиг яриа л да зүгээр л тийм ээ. Өнөөдөр бүжигийн хідэн төрөл байх уу? Тэгвэл та өнөөдөр бүжиг сурж байгаа хүн болоод бүжигийн техникийн талаар ойлгож эхлэе. Тэр нэг гарны хөдөлгөөн гэдэг чинь зүгээр нэг савлгаа биш. Тэрний ард маш олон стил, арга барил, хурд, техник бүх юм байдаг юм гэдгийг мэдээд авахараа яах вэ? Дараа нь бус төрлийн бүжигийг хараа. Пөх энэ бүжиг болгон чинь тэгвэл миний гарны хөдөлгөөний өшөө сурах ёстой 50 ширхэг арга байгаа юм байна гэдгийг олж авдаг.
Тэгээ тэр болгоны би сурах хэрэгтэй байна. Миний сурж байгаа чинь дөнгөж нийт сурах боломжтой гарны техникийн магадгүй 1/10 л юм ба штэ гэсэн ойлголт юу болчих вэ? Тэгэхээр энэ асуудал энийг хэрвээ ажиглахгүй нөгөө нэг төрүүчийн сигнал дээр үнслээд би мундаг юм байна, би болж байна, би өнөөдөр болчлоо гэж харангуч нь нөгөө миний үглээд байгаа шинэ мэдлэгийг хүлээж авах орон зайгүй болгоод таглааг таглчихж байгаатай адилхан. Энэ сав байгаа таны толгой тийм ээ. Энэ толгой чинь өнөөдөр өө би болчлоо гэж бодохгүй таглагдаад бид нэр итвэхтэй юм их сурхаа болж хөрч дээ. Тэгээ энэ дэр эго гэдэг асуудал маш их гарч байна. Хүн өөртөө ихтэй байдаг байдал маань тэндүү өсөөд ирэхээрээ би л бусдаас илүү би бусдаас хамаагүй дээр гэж бодоод ирэхээрээ бид нарын тэр эго гэдэг зүйл чинь ажиллаж эхлэв. Эгогоор бодож эхлэв. Тэгээ бид нар бусдын үзэл бодол, бусдын байр суурь, бусдын санааг үнэлэхэ болж эхэлдэг. Тэгээ яг тэр үед хүн ихэнх тохиолдолд сурхаа болж эхэлдэг. Тэгээ бас нэг үе хүн сурхаа болох үед л өгсөнтэй адилхан гэж ярьдаг. Өнөөгийн нийгэмд ямар ч мэдлэг, чадвар, дуршлаг байсан хамаагүй хэрвээ та цаг хугацаатаа уралдаж өөрийгөө байнга сайжруулахгүй бол мэдээллийн дамжиж буй хурд нөгөө хажуутлын найзыг чинь яг тэний таны мэдж байгаа тэр мэдээллийг авах боломж нь өмнө нь байгаагүй хэмжээгээр илбэг болчихсон. Урд нь бол яа харахгүй тодорхой мэдлэг, тодорхой мэдээлэл зөвхөн тодорхой хүмүүст л олдох боломжтой байдаг гэсэн бол одоо хүн болгонд мэдээлэл мэдлэг гэдэг зүйл тэгш ирэхтэйгээр олдох хүртэмжтэй болсон гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм ч болохоор та хэрвээ үнэхээр бусдаас арай илүү мэдлэгтэй, тэргүүрээ үнцний үүсгээ, тэргүүрээ өнөөдөр цалин бий болгоод, тэргүүрээ өнөөдөр өөрийнхөө албан тушаалыг бий болгоод, тэргүүрээ өнөөдөр өөрийгөө илүү бусдаас төрүүлж явуулж байгаа бол байрандаа зогсож ерөөсөө болохгүй. Та байнга тэрийгөө хөгжүүлж явах хэрэгтэй. Яагаад тэгэхээр орчин чинь зогсохгүй байгаа. Яагаад тэгэхээр ажлын газрын шаардлага чинь хуучнаараа хэвээрээ байхгүй байгаа. Яагаад тэгэхээр таны өрсөлдөгч нар чинь нөгөө газраа зогсоод байхгүй байгаа. Бид нэр бүгдээрээ маш хурдтайгаар урагшилж, өөрчлөлт урд нь байгаа хэмжээ байгаагүй хэмжээгээр урагшилж байна. Их сургуульд яригдж байгаа олон сэдвүүд 1-р курсээс 4-р курсын орох хооронд аль хэдийн суураараа шин судалгаа, шин дүгнэлт, шин ажиллаар аль хэдийнэ өөрчлөгдөд нөгөө 1-р улирал сурч ясан зарим сэдвүүд маань аль хэдийн бодит ертөнцөөс хоцрогдсон болж таарат байгаа. Ямар ч салбар дээр, ихэнх салбар дээр. Тийм ч болохоор бид нар байнгын өөрийгөө сайжруулж, шинийг сурж, шинийг хайж тэгээ нөгөө миний хилээд байдаг цаг хугацаатай өрсөлдөж өсөглөн мэдлэг мэдээллийн өөрийгөө сайжруулалтын тийм өсөглөнтэй байх хэрэгтэй. Тэгээ заримдаа би ч гэсэн зарим нэг тодорхой нэг сэдвүүдийнхээ хүрээнд тийм арашин гаргадаг, тийм үзэл бодол гаргацдаг, тэгээд өөрийгөө ажиглаж зогсоочсон үе байга. Би болчихсон. Би энийг мэднэ. Би угаасаа мэдэн штэ. Энэ дараач хүн надад юу хэлж чадах хүлээд. Энэ хүн надад юу зааж чадах хүлээд. Энэ нөхрийн бодол ямар хамаатай гэж бодоод тэгээ тэр орж ирэх боломжтой гэж харагдчихв ш тэр шин мэдээллийг анханаас нь яг тэр бодлороо хаагаад таглаагаа таглаад толгоондоо тэгээ мэдээллийн тэр гой дотгошоо орж ирж байгаа урсгалыг хаачдаг. Хүн болгоноос ямар нэгэн сурах зүйл гарч ирнэ. Хүн болгоноос ямар нэгэн сонсох үйц сонирхолтой түүх, сонирхолтой үзэл бодол, сонирхолтой өнцөг ажиглагдана. Тэр чинь л өөрөө аяндаа явж байгаад танд хэрэгтэй мэдлэг болчихдог. Тэгэд бодонгууд хүмүүс ингэж мэддэг л дээ. Око техникийн мэдээлэл мэдлэг дээр чинь хүн болгон мэдгүүд нарийн юмнууд байгаа шүү дээ. Тийм ээ. Гэтэ бидний ярьдаг заримдаа мэдээлэл мэдлэг гэдэг дотор чинь нэг яригддаг зүйл чинь өнөөдөр IQ-гээс илүү EQ айгуу чухал гэдэг судалгаагаар маш их батлагдсан. Энэ юу гэсэн үг вэ гэхээр таны бодлого бодох чадвараас илүү
юмыг сэтгэх чадвар асчин магадгүй илүү амьдралын амжилтанд нөлөөлдөг илүү чухал хүчин зүйл нь бусдтай харьцах чадвар буюу emotional quotient гэдэг зүйл байдаг юм байна гэдэг нь батлагдсан байдаг. Энэ ертөнцид амьдраад, хүмүүсийн дунд амьдраад, хүмүүстэй компанид ажиллаад, хүмүүстэй сургуульд яваад ингэж байгаа хүмүүс бид нар хүмүүстэй харьцах чадвар маань явж ууж суур техникийн мэдлэгээсээ илүү урт хугацаанд амьдралд илүү ач холбогдолтой юм байна гэдэг нь батлагдсан байдаг. Хүмүүстэй харьцаж чаддаг байсан хүмүүс IQ-гийн хоцрогдлоо засч болно. Хүмүүстэй харьцаж чаддаг хүмүүс өөртөө хэрэгтэй мэдлэгтэй хүмүүстэй хамтарч ажиллаад тэгээд тэд нартай цуг үр дүн гаргаж чадна. Хичнээн мундаг IQ-тай байлаа ч гэсэн хүмүүстэй ярь чадахгүй, хүмүүстэй ойлголцож чадахгүй, хүмүүст өөрийгөө ойлгуулж чадахгүй. Хүмүүс өөр чинь ууралж байна уу, байрцаж байна уу, баяртай байна уу, талархаж байна уу гэдэг тэр сигналуудыг ажиглаж чадахгүй хүн өнөөдөр хичнээн мэдлэгтэй байсан ч гэсэн ганцаараа урт хугацаанд төрүүлж чадахгүй гэдэг нь нэг батлагдсан асуудал. Гэр хүм болгоны үзэл бодол санаа дээр нээлттэй байгаа ч гэдэг дээр нэг сануулгах хэрэгтэй зүйл нь тэр биш. Зөвхөн тийм нэг техникийн нарийн зүйлийг битгий ярь. Бид нар бүх төрлийн мэдлэг ярьж. Хүний амьдралд хэрэгтэй мэдлэг, мэдээлэл гэдэг зүйлийг ярьж. Ухамсар гэж аяанд ярьж болно тий. Тэр чинь ингээд боловсролтой ч ихлээд өөр чинь шингэж орж ирээд юмыг дүгнээд ирэх гот ухамсар болж хувраа шингээд ирээд өөр чинь үзэл бодол болж хувирах нөхцөлд тэр маань өөр ухамсар болж. Гэхдээ техникийн нарийн зүйл дээр ч гэсэн өнөөдөр ямар ч салбарыг авал ямар ч техник, ямар ч зүйлийг авах юм бол дэлхийн булан бүрт өөр өөр арга замаар өөр өөр хурдаар зэрэг зэрэг хөгжөө байж байгаа. Зөвхөн Монголоо аваад үзвэн Монгол дээр хэдэн их сургууль дээр хэдэн сонирхолтой залуучууд өнөөдөр код бичдэг хүмүүсийг харах юм бол хүн болгон өөр өөрийн арга барилыг хөгжүүлж байна, өөр өөрийн сонирхолтой форматыг гаргаж байна, өөр өөрийн довчлолыг бий болгож байна. Илүү гоё бичсэн, илүү гоё хөнгөнөөр бичсэн аргууд байж болно кодон дээр. Тэнгүү техник дээр хүртэл өнөөдөр ганцхан арга зам гэж байна. Тэгээ заавал тэр нөгөө нийгмийн баталгаажилтаар танигдсан тийм үр дүнтэй хүмүүс ч гэсэн заавал технологийн гүнзгий мэдлэгтэй гэдэг нь бас үгүй болсон. Өөрөөр хэлбэл өнөөдөр заавал компьютер программистаар бакалавр, магистр, докторант авсан хүн нь энэ талаар хамгийн гүнзгий мэддэгэй гэж ярих бол угаасаа хутлаа гэдэг нь бид нар мэдэж байгаа шүү дээ. Кофе шопод сууж гад өөрөө интернетээр сурчсан 10 жилийн хүүхч гэсэн заримдаа тэрнээс илүү сонирхолтойгоор инновацлог код бичээ сурцсан. Тэрнээсээ сонирхолтой шийдлүүдийг бий болгосон жишээг бол бид нар бүгдээр одоо хангалттай харсан тиймэрхүү жишээ надад. Тэгэхээр нарийн техникийн мэдээлэл мэдлэг дээр ч гэсэн бидний одоогийн мэдж буй мэдлэг дээр хувь нэмэр оруулж чадах. Тэр сонирхолтой өөр онцгийг оруулж чадах тийм их сурулж хаасаагүй байгаа гэдэг бас нээлттэй хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Яг л тэр энэ жаахан хүүхэд юугаа мэдэх вэ? Энэ дуршлаггүй хүн юугаа мэдэх вэ? Энэ 10 жилийн хүүхэд магистрийн сургалт сурж байгаа надад юу хэлж чадах вэ гэдэг энэ фильтрүүдийг гаргаж ирээд энийг бодохоор л бид нар чинь яг нөгөө нэг төрөв чинь яриад байгаа мэдлийн таглааг бий болгож байгаа гэдгийг ойлгож байна. Манай Монгол нийгмийн нэг бахархмаар гэхдээ бас яг буцаагаад өнөөгийн нийгэм жоохон бид нарыг хоцрогдуулж магадгүй нэг чанар бол masculinity буюу эрэгтэй хүнийг илүү хүндэлсэн нийгэм. Эрэгтэй хүн гэр бүл болон байгуулгын бүтцэд нэг тодорхой үүргийг гүйцэтгэдэг, эмэгтэй хүн бас нэг үүргийг гүйцэтгэдэг гэсэн юм тогтсон дүртэй байдаг. Тэгээ тэрэн дээрээ үнслээд бид нарт бүгдэнд нь байдаг нэг автомат фильтр нь монголчуудад автоматар үүсчдэг биднэрт багаасан сургагдж ирсэн нэг мэдлийн өнцөг болохоор үзмжийн өнцөг болохоор юу байдггүй гэхээр ийм олон нийтийн ажил, ийм нийгмийн ажил, ийм мэдлэгийн юм дээр эрэгтэй хүн нь илүү оролцдог, илүү давуу байж магадгүй. Эмэгтэйчүүд нь тийм юм хийх ёсгүй, эмэгтэйчүүд нь гэр бүл хүүхэд гаргах энэ төр гэдэг зүйл хийх гээд байдаг гэж ярьдаг. Гэтэл энэ маань өнөөдөр аль хэдийн олон улстай Монголд ч гэсэн одоо ерөнхийдөө буруу гэдэг нь батлагдаад ингэж хэлж байна.
Тэр нийгмээсээ ч гэсэн түүхээрээ ч гэсэн биднэрт заримдаа яг энэ мэдлэгийн түгжээ болж байдаг энэ фильтрүүд суурилсан байдгийг бид нар бас анзаарч сурах хэрэгтэй. За тэгвэл энэ таглаануудыг яаж бид нар арилгах юм бэ гэж. Нэгт болохоор энэ таглаануудыг таньдаг байж сурах хэрэгтэй. Яг саний ярьж байгаа би арс хүсний ялгаа бид нарт төрөлхөөсөө заагдчихсан, сургагдчихсан юм байгаа шүү гэдгийг бид нар олж харахгүй бол бид нар тэр таглааг өөрийн мэдкүүгээр ашигласаар л байх бол өөрийнхөө мэдлэгийг тагласаар байх бол. Тэр эхлээд бид нар өөрсдөө аудит хийгээд би юу нь юунд итгэдэг хүн үү, юунд итгэдэггүй хүн үү? Би ямар хүмүүсийг хүндэлдэг үү? Миний хувьд мэдлэг гэж хэн байдгийг, чадварлаг хүн гэж ямар хүн байдгийг, мэдлэгтэй хүн гэж ямар хүн байдгийг тэр гэдгийг гэдэг үзэл бодлоо цаасан дээр бичээч юм өөрөө ядаж бодож үзээд. Тэгээ тэрэн дотор өнөөгийн нийгмийн бодит нөхцөлтэй энэ миний үзэл бодол нийцж гэнүү гэдгийг асууж үзэх хэрэгтэй. Би амжилттай хүн гэхээр нэг заавал нэг ийм дүр төрхтэй, ийм мэдлэгтэй, ийм настай, ийм хүүстэй, ийм арьс өнгөтэй ийм хүн байдгийн болов гэдэгт итгэдэг хүн юм уу? Эсвэл би энийг нь үнэхээр харж чаддгүй яг иймэрхүү ялгаан дээр сохор байж чаддаг хүн үү? Ажиглахгүй байж чаддаг хүн үү энэ гэдэг асуулт байдаг. Надад олцсон нэг азтай боломж нь би багаас 14 настайгаас хойш анх Америк явсан. Тэгээ тэрнээс хойш одоо 10 хэдэн жил олон улсад амьдарчлаа, 5 улсад амьдарч үзлээ. Орон болгонд амьдрах тоолондоо миний нэг ажиллаж чадсан зүйл нь юу вэ гэхээр хүн гаднаасаа иймэрхүү зүйлүүдийг харахад ондоо байдаг ч гэсэн хүн болгон яг л айтлан өөр өөр гэсэн үнцэнтэй, үзэл бодолтой, үнцгтэй, хувь нэмэр оруулах чадвартай. Суураараа бас их бүгдээрээ ижилхэн, бүгдээрээ л бид нар ижилхэн нэг төрлийн амьтад юм аа гэдгийг нь олж харж байна. Тэгээ олон жил ийм нөхцөлд амьдраад өөр үзэл бодол дотор байсны хариуд би яа харахгүй зарим нэг өөрийнхөө төрөлхийн ч юм уу эсвэл одоо манай нийгмээрээ надад олдлогдсон тэр үзэл бодлуудаа заримыг нь ажиглаад арилгаж чадсан. Зарим нь бол одоо ч ихсэн байгаа би тэрэн дээр өөрөө нилээн хичээнгүүлэн анзаарч тэгээд тэр таглааг болгоомжлох тийм нөхцөлийг өөртөө бий болгодог. За тэгэхээр эхлээд өөрийнхөө байас гэж ярьдаг энэ зүйлийг харах хэрэгтэй. Хоёрт нь харцсныхаа дараагийн шийдвэр гаргаж байгаа нөхцөл болгон дээр энийг анзаараад тэг өөрийгөө нөгөө талаар нь хандлага өөрчил. Надад нэг сүлжээ таалагддаг болчихсон байгаа айгүй гоё ишлэл. Тэгэхээр та хэд намайг инстаграмаар дагдаг бол тэр ишлэлийг тавьж байгааг харсан баг. Тэр нь юу вэ гэхээр энэ хүн надад таалагдахгүй байна. Энэ хүнтэй танилцах хэрэгтэй юм биш үү гэсэн нэг ишлэл байдаг. Бид нарт ихэвчлэн юу таалагддггүй вэ? Бид нар ямар хүнийг муугар үздэг, ямар зүйлд нээлттэй бишээр ханддаг вэ гэхээр бид нар мэдхгүй зүйлд. Тодорхой биш зүйлд. Үл мэдэгдэх зүйлд бид нар амьд гарах нөгөө нэг механизм ашиглаад эсэргүүцэж ханддаг. Тийм ч болохоор тиймэрхүү хүмүүст бид нар таалагддггүй, бид нар тийм нас болгоомжилдог, бид нар тийм хүмүүсийг сонсохгүй хичээдэг. А тэгвэл тэрийг арилгах өнцг нь тэр хүнтэй танилцах асуудал байдаг. Тэр хүнийг илүү таних асуудал байдаг. Тэгээд таньд ирэнгүүт юу харагдах вэ гэхээр нэгт болохоор тэр нөгөө автоматар гараад байгаа хамгаалтын механизм чинь байхгүй болчихвол. Хоёрт болохоор мэдээд ирэнгүүт та ихэвчлэн бид нар юу ойлгож авах вэ гэхээр тийм ээ мэдээч хэр хүн л юм чи энэ хүнд султал байгаа. Гэхдээ бас яг адилхан сурч болох нэг зүйл байна. Сонсож болох нэг гой түүх байна. Ажиглаж болох бас нэг онцгой өнцөг энэ хүнд байгаа юм биш үү гэсэн санаа. Мэдлэгээ сайжруулах хөгжүүлье гэх юм бол эхлээд бид нар мэдэж байгаа зүйл мэн хязгаартай. Цаашаа орон зай байгаа. Цаашаа сурах ч ёстой. А тэгээд миний мэдлэгт хувь нэмэр оруулах хүн хинч байж магадгүй гэсэн ийм нээлттэй хандлагатай байх хэрэгтэй гэдгийг өнөөдөр би энэ подкаст дээр ярьж байна. За эцэст нь болохоор би инновацлын холбоотой ганцхан зүйл хэлэх. Хүн болгон ялангуяа одоо энийг сонсч байгаа манай та бүхэн маань залуучууд маань хэвчлэн гоё стартап компани үүсгээд инновацлог гоё шинэ үйлчилгээ, бараа бүтээгдэхүүн, аппликейшн, вебсайт үүсгэе гэж хүсэж байгаа. Түл тэр инновац гэдэг үгний чинь артал нь хідэн санаа ба. Нэг нь болохоор та хэрэглэгчийн зуршлыг эвдсэн тийм ондоо байх ёстой гэсэн санаа ба. Гэсэн дээр өөрөөр хэлвэл та өмнө нь хин нэгэн хүний сэтгээгүй өмнө хэрэглэгч таны бараг аваад
ингэчж болно шүү дээ гэж бодохооргүй тийм өөр зуршлыг шаардсан, өөр хэрэглээний боловсрлыг шаардсан тийм зүйлийг үүсгэх ёстой гэж. Өөрөөр сэтгэл гэж юм яриад байгаа болохоос биш, мундаг байх ёстой гэсэн зүйлийг яриаггүй гэдэг ойлгох хэрэгтэй. Тэгвэл өөрөөр сэтгэх буюу өөрөөр юмыг харах гэдэгт нөлөөлдөг зүйл чинь гүнзгий мэдлэгээсээ илүү. Гэхдээ яахаргүй гүнзгий мэдлэг тусвалдаг. Гүнзгий мэдлэгээсээ илүү инновацийн сэтгэлгээ юу байдгүй вэ гэхээр хоорондоо холбоогүй үзэл бодол санааг холбох чадвар маань явж явж инновацлог санааны суурь байдгийн байна гэдэг нь бас батлагдсан байдаг. Бүжиг, шороо, агаар, татвар. Сая би зүгээр албаар хэтрүүлсэн жишээ хэлж байна. Гэхдээ ер нь хэлэх гээд байгаа санаа нь юу вэ гэхээр ихэнх хүмүүсийн нүдэнд харагдахгүй байгаа хоёр юм түүнээс дээрх санааны хоорондын холбоосыг оролж хараад тэрийг холбосноор үүсч буй онцлог шийдэл, онцлог үзэл бодлыг ашиглаж ихэвчлэн тэр нөгөө яриад байгаа инновацлог шин бараа бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгодог гэсэн. Тийм ч болохоор давтамжтайгаар юмыг зохион бүтээдэг хүмүүсийн нэг хийдэг зүйл нь яадаг вэ гэхээр тэд нар маш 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 их сониуч зангаар хөтлөгдөж ажилладаг хүмүүс байдаг. Сониуч зан гэхээр тэд нарт нэг байдаг сониуч зангийн нэг суурь нь юу вэ гэхээр тэд нар бүх мэдээлэл мэдлэгт нээлттэй ханддаг гэдэг суурь хандлага байдгийг л мартаж болохгүй. Тэд нар яг л жоохон 5 настай хүүхэд өнөөдөр байшингийн буланд байгаа чулууг олж хараад олон хүний тоохгүй байгаа тэр зүйлийг олж хараад гоёыг нь хараад сонингийг нь хараад онцлогийг нь харддагтай хардагтай адилхан бидний иргэн тойронд байгаа бүх зүйлийг шин нүдээр харах гэж оролддог баг. Энэ чинь яг л миний яриад байгаа. Өөрийнхөө мэдлэгийг сайжруулъя гэвэл инновацлог юм хийе гэвэл бид нар буцаад өөрийгөө толгоогоо нээх хэрэгтэй. Бид нар болоогүй. Тэгээ бид нар тэр дээрээс нь хийж болох зүйл юу ч байж болно. Сониуч зангаар хөтлөгдөж амьдрна гэдэг бол миний хувьд бол үнэхээр гоё. Амьдралыг зугаатай, сонирхолтой. Бидний амьдралд байгаа олон зүйлийг ажиглаж талархах боломжийг бий болгодог. Хамаагүй сонирхолтой амьдрах хувилбар гэж би бол одоо өөрөө олж харж байгаа. Би юм болгоныг зүгээр ажиглаад өнгөрчихгүй тэрний арт юу болж байна яагаад вэ? Энэ яавал гоё, яавал муухай юм. Бүх талаас нь харах гэж хичээдэг. Энэ бол тэгээ яхахгүй өнөөдрийн сэдвтэй холбоотой. Бас бодож үзэх хэрэгтэй зүйл гэж бодож байна. За тэгээд өнөөдөр. Өнөөдөр хэллээ. Мэдлэг чадвараа сайжруулах гэсэн. Хэрвээ та тэрийг болцсон гэж бодох тэр үед л аль хэзээ та сурхаа зогсож байгаа сигнал шүү. Тэгээ яагаад зогсоогод байдгийг тэр таглаанууд танаас гардгийг би жоохон тайлбарлаа. Тэрийг яаж авах уу гэдэг жоохон ярьлаа. Тэгээ бид нар өнөөдөр ямар хандлагатай байх ёстой юм бэ? Яавал бид нар өрсөлдөх чадвараа алдахгүй, яавал бид нар карьерийн өсөлтөд зогсоохгүй цаашаа үргэлжилсээр байх юм бэ гэж. Би өмнөх подкаст дээр яарсан. Миний энэ Techstars гэх компанид одоо би 6 жил ажиллаж байна. Хөрөнгө оруулалтын санд. Энэ компанид би жил болгон заримдаа бодол орч ирдэг. За, ерөнхийдөө энэ компанид ингээд одоо болъё доо. Хийдэг ажлууд маань жоохон давтамжтай болж эхэлж байна. Өөртөртэй болж эхэлж байна. Одоо энэ chance болъё доо гэж бодох тусам би компанийн айл нэг мундаг тэргүүлэх удирдлагуудын нэгэнтэй уулзах боломж гарч ирдэг. Яг тэр уулзалтын үеэр би юу олж авдаг вэ гэхээр энэ хүмүүст ямар их миний мэдмээр байгаа, миний дамжуулж олж авмаар байгаа мэдлэг, туршлаг юм байдгийм бэ гэдгийг ухаарах тоолно доо би энэ компанидаа үргэлжлүүлэх хүсэл гарч ирдэг. Яагаад гэвэл би энэ компанид байснараа өшөө их хөгжих, өшөө их шинийг сурах боломж олдох юм байна гэдгийг дахин дахин олж харж чаддаг баг. Тэр би бол азтай хүн. Дандаа хэлдэг зүйл. Би илүүх алсыг харж чаддаг шалтгаан аваргуудын мөрөндөө зогсож байгаа болохоор тэгдгээ гэж хэлдэг шүү дээ. Окей. За өнөөдрийн сэдэв юм байла. Таалагдчих байна уу? Таалагдахгүй байна уу? Санал бодлоо комент хэсэгт нь үлдээхэ битгий мартаарай. Тэгээд та юу ч бичсэн бэ? Дандаа уншихад нээлттэй байдаг хардаг шүү. Instagram-аар бичгээ битгий мартаарай. OkoD гэе тайх юм бол магаалж болно. Бас Instagram дээр та хэд мэдгүй бол би өнөөдрийн бодол гэдэг нэг юм богино богино хэмжээгээр өдөр болгон боддог сандаг зүйлээ хуваалцдаг байгаа. За тэгээ бас саяхнаас ахгүй эхлээд би энэ 2000
20 онд уншсан одоогийн байдлаар яг нэг 50 ном уншаад усагцсан байгаа юм билээ. 50 номноосоо би 5-аас 5 буюу хамгийн өндөр үнэлгээ өгсөн тэр номнуудаа жижигхэн видеогоор Instagram дээрээ би тайлбар хийгээд тавьж эхэлсэн байгаа. Тэгэхээр хэрвээ та team content сонирхож байгаа бол намайг Instagram дээр OkoD гэж хайж олоорой. За, балер өдрийг байцгаагаарай. Амжилт. Дараачийн подкастаар уулзцгаая.